Тэм гişүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 11-р сарын 3-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2023 оны 11-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Хууль санаачлагч гэрлэх, гэрлэлт дуусгахур болох гэр бүлийн гişүүний эд хөрөнгийн болон эд хөрөнгийн дамны эрх үүрэг тижээн тэтгэх, асран хамгаалах, харгалзан дэмжих, хүүхэд өршлөгтэй холбоотой харилцаа, түүнээс үүсэх үр дагавар, тэдгээрийн эрх, хууль ёсны ашиг сонирхлын хамгаалах харилцааг наривчлан зохицуулах, хүүхдийн эрх ашигыг хамгаалах зорилгоор хууль заасан зарим тохиолдолд эрх хязгаарлах зохицуулалтыг тусгах, үүнээс үүсэх үр дагаврыг тооцож, оролцогчдын эрх ашигын аль болох хөндөхгүй байх хамгаалах зохицуулалтыг тусгах хуулийн төслийг боловсруулсан бөгөөд хуулийн төсөл батлагдсанаар төрийн байгууллага болон иргэн тодорхой хэмжээний зардал үүсэх тул хууль санаачлагч холбогд хууль тогтоомжийн дагуу зардлын тооцооны талаарх судалгаа хийсэн байна. Хуулийн төслийн департамент цэгийн цахим хуудас байшлуулан олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хороон хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн амар төвшин хоёр тал харилцан тохиролцсон эд хөрөнгийн маргаангүй хүүхдийн тэтгэмжийн асуудлыг шийдвэрсэн тохиолдолд шүүхэд хандалгүй хэлбэршүүлсэн журмаар эсвэл бусад захиргааны хим хэмжээний актер гэрлэлт цуцлах боломж байгаа эсэх. Улсын их хурлын гишүүн мөнх цэцэг хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж байгаагаа илэрхийлээд гэр бүлээс гадуур харилцааны улмаас гэрлэлтэд цуцлаж байгаа тохиолдолд буруутай этгээдэд мөнгөн төлбөр оногдуулах асуудал тусгасан эсэх. Гэрлэлт бүртгүүлэх үед садан төрлийн гэрлэлт цус ойртолтоо сэргийлэх талаарх зохицуулалт тусгасан эсэх талаар Улсын их хурлын гишүүн учрал ургийн бичиг хөтлөхт асуудлыг сүүлийн үеийн дэвшилттэй технологи ашиглахыг хууль тодорхойлох шаардлагатай талаар дурдаад хүн амын удмын сангийн аюулгүй байдлыг хангахад үгийн бичиг хөтлөх талаар тусгасан үр дүнтэй хэрэгжих боломж байгаа эсэх талаар Улсын их хурлын гишүүн Ачаа гэр бүлээ цуслуусны дараа хүүхдийн тэтгэлэг төлөөлөх үүрэг хариуцлагыг биелүүлэх талаар шин зохицуулалт туссан эсэх гадаад улсын иргэдэд хүүхэд өрчлөх асуудал цаашид гарах үр дагаврыг хэрхэн зохицуулсан талаар Улсын их хурлын гишүүн сандаг очир хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж байгаагаа илэрхийлээд садан төрлийн хүмүүс хоорондоо гэрлэж байгааг хэрхэн тогтоож урьдчилан сэргийлэх мөн ижил хүйсийн хүмүүс гэр бүл болон хамт амьдрах талаагаар зохицуулалт байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Гэр бүлийн хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 76.9% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэр бүлийн тухай хуулийн хүчингүй босон тооцох тухай иргэний улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай өдрүүлэн зуучлалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тухай тооцох тухай иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай шүүхэн шийдвэр гүйцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэхийг бүхий та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.